Эрчим хүчний салбарт үүсэж байгаа нөхцөл байдалтай холбогдуулан дулааны 3 дугаар цахилгаан станцад онцгой дэглэм тогтоосон. Энэ хугацаанд бүрэн эрхт төлөөлөгчөөр эрчим хүчний яамны төрийн нарийн бичгийн дараах 50 бэхийг томилохоор болсон байна. За түүнчлэн халаалтын улирал эхлэхээс өмнө буюу 100 хоногийн хугацаанд ажлаа эрчимжүүлж үүссэн асуудлаа шийдэж чадахгүй бол салбарын сайд чойжил сүрэнд хариуцлага тооцно гэдгээ ерөнхий сайд анхаарууллаа. За дулааны цахилгаан станц 3% хүний амын ирсэн осол гарсан тул хэргийн газрын үзлэг шинжилгээ хийж байгаа холбоотой гэмтлийн зэргийг тогтоогоогүй байгаа гэдгийг онцолж байгаамаа. За гэхдээ урьдчилсан байдлаар хэвийн үйл ажиллагааг хангаж засвар хийхэд 16 орчим тэрбум төгрөгийн зардал гарна гэсэн урьдчилсан дүнг хэлж байна. Шаардлагатай тохиолдолд Өвөр Монголын урд тосгох хорны эрчим хүчний системээс бид нар 80 мегаватт хүртэл цахилгаан эрчим хүч импортлох ийм дэдвүц техникийн хувьд бололцоог ингээд бүрдэж байна. А мөн Өвөр Монголын урд тосгох хорны эрчим хүчний сүлжээ компанитай болов цахилгаан эрчим хүчийг энэ өвөл шаардлагатай тохиолдолд импортлох ийм гэрээ хэлцэл хийгээд явж байна. Миний бие эх 7 хоногийн 3 дахь өдөр Гэт улсын Нямбо хотод Шамхан амтайм ажиллагааны байгууллагуудын эрчим хүчний сайд нарын хуралд оролцсноо. Энэ үедээ Гэт улсын эрчим хүчний хорооны даргатай уулзсан Орос улбан улсын эрчим хүчний сайд ноён Цивилио гэдэгт хоёрдоо уулзлахаар ийм ажлууд хийгээд явж байгаа. Эдгээр уулзалтын үр дүнгээр бид нар ямар ч байсан 25-аас 26 оны өвлийн бэлтгэл ажил шаардлагатай тохиолдолд Орос улбан улсаас ч тэр бүгд найрамдах улсаас ч тэр найдвартай цахилгаан эрчим хүчээр хангах хэрэглэгчдийг бол цахилгаан эрчим хүчний хязгаарлалтанд оруулахгүй байх ийм бэлтгэл ажил хийгээд явж байгаа юм. 6 сарын 10-наас хойш ингээд эрчим хүчний сайдын үед би эрчим хүчний төрийн өмчт компаниудын менежментийн үйл ажиллагаа бүх хариуцлагыг бий хүлээнэ гэсэн үг. Улаанбаатарын хэмжээнд улсын хэмжээнд цахилгаан болоод улааны чадлын дутагдлалд орсон учраас хамгийн богино хугацаанд тоног төхөөрөмж нийлүүлэх, угсралтын ажлыг хийх компанитай хамтарч ажиллана. За би нэг зүйлийг онцолж хэлмээр байна. Салбар үн терапиас болоод алдагдaltaй ажиллаж байгаа. Үн нэмсэн боловч хангалттай хэмжээний орлого олоогүй байна. Цаг хугацааны хувьд ч гэсэн үннийг нэмэхтэй ч гэсэн бид бол хангалттай хэмжээнд ашиг олохоор хөрөнгө оруулалт хийхээр хэмжээ нэмэгдээгүй шүү дээ. Зөвхөн өртгөө нэг хэмжээ нэмсэн. Тэгээ саяын болсон аварт бол нэмэлт санхүүжилт хэрэгтэй их хэмжээний. Тийм учраас санхүүжилтийг л засгийн газар шуурхаар шийдвэрлэх ёстой. Ингүүл энэ ажлыг хурдан хийх богино хугацаанд хэвийн горимд орох болцоо бүрднэ. За өмнөх засгийн газрын үед эрчим хүчний салбар дөрвөн толгойтой болж хариуцлага хүлээх газаргүй бие рүүгээ түлхэх болцоо бүрдсэн. За иймд улсын хурлын гишүүн Дор Чандын ахалж буй эрчим хүчний үндэсний хорог татан буул гаргажээ. За мөн Эрчимт Монгол компанийн хувьд осол гарсны дараа эрчим хүчний төрийн өмчит компаниудын менежментийн эрх хэрэгжүүлэх 66% эрх мэдлийг эрчим хүчний яамд буцаа өгсөн байна. За ингэснээр эрчим хүчний салбарыг бүхэлд нь эрчим хүчний сайд чойжил сүрэн хариуцгаар болж байна. За тэрээр ерөнхий сайдын өгсөн 100 хоногийн хугацаанд асуудлаа шийдэж чадахгүй бол хариуцлага бүрэн хүлээнэ гэдгээ мэдгдсэн юм а.